Ингээд ээлжид нэгэн гоё түүх маань орж ирж байна. За өнөөдөр сэдв бол гарчхан дээр маш тодорхой харагдаж байгаа байх Парис хотын тухай ярих болно. За Франц улс тэр тусмаа Парис хот бол дэлхийд 60 сая жуулчин хүлээж авдаг. Ерөнхийдөө дэлхийн соёлын өв, аялал жугаалгын хамгийн гоё том төв цэг гэж явж байгаа. Гэхдээ өнөөдөр та бүхэндээ тэр газрын гадарга дээр байдаг гоё сайхан байшин барилга, Эйфелийн цамхаг энэ төр ярихгүй. Парис хотын углуурга буюу газар доор ертөнцийн тухай ярьж өгнө гэсэн. За ингээд ярихаас өмнө мэдээж 200-300 жилээр ухарч Парис хотын түүх рүү нэлээд онгочиж үзнэ. За тэгэхээр юу гарах вэ гэхээр энэ ярианы маань гол сэдв гарч ирнэ гэсэн. За дээр үед бол яг Парис хот байгуулагдах үед энэ Сен мөрөнтэй тэгээд тэрний эрэг дагуу ингээд Парис хотыг анх байгуулсан. За ингээд байгуулахдаа барилгын материал гэдэг нэг чухал юм байдаг. Тэрний юу байх вэ? Шохон чулуу, дээрэс нь ус. Энэ хоёр зүйл байж иж аливаа нэгэн бүтээн байгуулалт хотыг барьдаг тиймэрхүү ёс байдаг. За ингээд Сен мөрний эрэг дээр ямар ч байсан ингээд ус байна. Шохон чулуу байна. За шохон чулуу нь бол газрын гүнд байгаа. Тэгэхээр гүний уурхаа буюу карьеруудыг олон газраар нөхөлж оруулж тэр доороос шохон чулуунуудыг олборлоод гаргаж ирсэн түүхийн дээрээ өнөөдрийн энэ Парис хотыг барьсан гэсэн үг. Тэгэхээр Парис хотыг барихад бол энэ тэндээс тэр хол газраас ч юм уу ямар нэгэн тээвэр технологи гэхгүйгээр яг гарын доор газар доороосоо материалуудыг бол ховх татаж авч ирсэн. Ерөнхийдөө зарим дэлхийн том хотууд жишээлбэл пирамид гэдэг Египтийн пирамидыг барихын тулд Нийл мөрнөөр доошоо маш том чулуу зүйлүүдийг бол урсгаж ирж хийж исэн гэдэг тийм түүх байдаг. Тэгэхээр Парис бол их азтай хот. Ерөөсөө барилгын материал нь газар доороо байсан гэсэн. Тэгэхээр иймэрхүү том карьерууд байсан учраас Парис хотын доогуур ойролцоогоор 300 км тийм хонгилууд байдаг гэсэн. Энэ хонглуудыг яагаад ухаж гаргасныг та бүхэн түрүүн сая хэллээ. Шохон чулууг ингэж тэнд хөрөөдөж бэлтгээд дээш нь гаргаж ирээд тэгээд барилгачид тэрүүгээр байшин объектоо барьсан гэж. За тэгээд ингээд сайхан карьер үүсчлээ. Тэгэхээр Парис хот гэдэг маань ерөөсөө энэ газар доогуур хэдэн давхар үргэлжилсэн тийм 300 км нүсэр шохон чулуун байгууламж байна гэсэн үг. За ингээд 1700 он гэхэд бол ерөнхийдөө шохон чулууны нөөц нь бол дууссан. За тэгээд ямар ч байсан Парис хот болон өнөөгийн энэ хөгжлийн гол ачааг үүрсэн газар бол энэ газар доор байсан шохон чулуун уурхаанууд байгаа. За мэдээж энэ уурхаад ингээд янз янзын хүмүүс ажиллаж байсан. Тэгээд янз янзын түүхүүд бол болж байсан. За тэнгүүд яг энэ түүхөөс дутахгүй газар дээр бас асуудлууд болж байсан. Тэр юу вэ гэхээр Парис хот ингээд байлаа гэхэд тэр үедээ 14 оршуулгын газартай байсан гэж. 14 оршуулгын газар эхэндээ хотынхон захад байж ирснээр сүүлдээ нөгөө Парис хот өргөжин тэлхийн хэрээр оршуулгын газруудаа тойроод ингэж хөгжсөн байгаа. За тэгэхээр яах вэ? Ингээд хотынхон дунд оршуулгатайгаа цуг байгаад байх уу яах вэ? Энэ бүх зүйлийг цэгцлэх тийм ажиллагаа хүссэн хүсээгүй ирсэн байгаа юм. За энэ оршуулгын газрууд бол сүүлийн 1000 жил үйл ажиллагаагаа явуулж ирсэн. За тэндээ янз янзын төлбөртэй төлбөргүй үнэтэй үнгүү, гэмтэй, гимгүү, шашин шүтлэг энэ төр янз янзын төрлүүдээс шалтгаалж хүмүүсийг юм тусгай ангилж юм оршуулгын газруудад оршуулж ирсэн байна. За нийтийн оршуулгын нөх гэж байна гэх мэтээр. За нийтийн оршуулгын нөхөнд нь юу болж ирсэн бэхээр 13 дугаар зууны үед нэг Европод айхтар тахал гарсан да. За тэр тахлаар чинь их олон хүн өгөхөд тэр жалга руу очиж чулуудаад овоолоод улаад байсан гэсэн. За тэнгүүд 17 онд Европод салхин цэцэг өвчтний тархалт өгсөн. Энд тахал бас үүсээд асар их хүн бол өгсөн. Бас л хөгшин залуу хүүхэд хамаагүй тэр олон нийтийн нөхөнд очиод болчдөг байсан. За ингээд хэдэн мянган хүн, хэдэн сая хүнийг ингээд газарт булаад өөрсдөө хажуугаар нь байшин саваад амьдраад байхаар ямар нэгэн өвчин элдв юм бол энэ хотоос бас салахгүй болсон. Энийг бол сайн мэдэхгүй
одоо нүгэл номтой холбож ойлгоо ном сонингоосаа уншуулаагүй байна, ингээгүй байна, дарга зэрэгдээ өргөл өгөөгүй байна гэх мэтэр ингээд мухар сүсэг тал руугаа их ойлгоо тайлбарлаад байсан. Шинжлэх ухаан талаас бол ерөнхийдөө Парис гэдэг хот ч нь одоо 14 оршуулга, дээрээс нь 145 сүмийнхэн хажуудах жижиг оршуулгаасаа болоод асар ихээр бохирдоод хөрсний бохирдолд орсон байна гэдгийг бол ерөнхийдөө 17 дугаар зууны 30-аад онд бол ерөнхийдөө мэдсэн гэж байгаа. Энийг хааны ордны физикчид болон шинжлэх ухааны хүмүүс бол тогтоосон гэж. Яагаад тэгэхээр одоо ингээд Парис ч юм уу Европын хотууд чинь ингээд дандаа ийм гүний худгаасаа ингэж газар доороос ундны ус авч хэрглэж идэг. Гэтэл оршуулгын газар нь одоо хэдэн гудмын цаан ч юм уу байж идэг. Тэгсэн мөртлөө нэг оршуулгын газар хэдэн мянган саяар нь ингээд хүмүүсийг аваачаад ингээд ариутгахгүйгээр хийчдэг. Тэгээ тэрнээс болж хөрсөн доогоор юм дам идэгдэл одоо бохирдод явагдаад одоо энгийн хүмүүсийн уудаг ус өнтер рүү бол янз янзын вирус, бактери бол орж ирж исэн гэдэг тийм юм байдаг. За дээрээс нь тэр оршуулгын газрын хөрс нь маш нэмгэн байгаа учраас тэн дээр одоо янз янзын шувуу, нохой, гахаа очиж одоо хоолунд тижээлээ буцаад гэр орондоо эрэхтэй тахал болон янз янзын өвчнүүдийг бол авчирч исэн. Дээрээс нь оршуулгын газарт тухайн хүмүүсийг оршуулж исэн ажилтнуудын эрүүл мэнд асар ихээр хордож одоо хохирдог, өвддөг, үхдэг байсан гэдэг тийм судалгаа байгаа. Тэгэхээр яг уу энэ оршуулгын газрыг хотоос нүүлгэх хөдөөхээр аваач гэхээр одоо эдийн засаг талаасаа бас нөгөө нэг хоногийн хоол муутай байгаа хүмүүсд бол аюу хэцүү байсан. Дээрээс нь лам нар одоо ерөнхийдөө зөвшөөрдөг байсан. Ягаад тэгэхээр хүнийг одоо ингээд сайхан өөрийнхөө оршуулганд амарч яхад нэгж хөдөлгөнө гэдэг нүгэл юм энэ төр гэдэг ингээд яваад байдаг. Гэтэл хотоо бодохоор энэ оршуулгыг хотоосоо гаргах хэрэгтэй байгаад байдаг. Эсвэл оршуулгын зан өнгөлдөө асар өөр одоо шинжилт хийх тийм шаардлага гараад ирсэн байна. За ингээ 17 дугаар зууны үеэр Лондонгийн нөхдүүд ирээ шинжилгээ судалгаа хийгээд Парисийнханд одоо энэ танай энэ Парис хотын доор байгаа Карьер буюу одоо энэ шохон чулууны хуучин уурхаануудад энэ хуучин оршуулгын газруудыг бол ерөнхийдөө ингээ сэгсэр цэвэрлээд гарч ирсэн ясыг нь хураагаад хадгалаад байвал ямар вэ гэдэг тийм одоо зүйлийг санал болгосон. За энийг Францын хаан болон Францын шашин ном төр улс төрчид нь бол нэлээд олон жил дамнаж одоо явсаар байгаад тэгээд ямар ч байсан шашны зан үүлийнхний зөвшөөрлийг авч иж энэ хүмүүсийн одоо гавлын яс болон дунд чөмгний ясыг одоо цуглуулад тэгээд доор энэ уурхаад хадгалъя гэдэг тийм одоо хилцэлд бол хүрсэн байна. За ингээд 1787 онд анхны одоо хотын төвд байдаг нэлээд том оршуулгын газрыг бол өнгөчд цэвэрлсэн. За эндээс нь бол маш их хэмжээний одоо арга яс гарч ирсэн. Тэр бүгдийг одоо ингэж ялгаж тэрэгэн дээр тавиад тэгээ газар орчныг нь ариутгаад аягүй сайхан цэвэрлсэн. За ингэнгүүт газар оронч бас хөөрхөн сайхан сэргээд эхэлсэн. За яг энэ үйл явц явахад бол дандаа нэг бурхан шашны хүмүүс нь хажууд нь байхаас гадна цэрэг цагдаа Парис хотын бас удирдаг албан тушаалтнууд бол бас байлцж исэн. За ингээд тэрэгэн дээр ачаад харанхуй шөнөөр одоо хүн амьтан унтсан үе дээр одоо энэ оршуулгын газрын нүүлгэн шилжүүлэх ажлыг бол хийдэг байсан. За ингэж явж яваад араас нь лам нар одоо арт хүзээ уншуулад ингээд явна ном уншаад за тэгээд нөгөө хуучин ашиглаж исэн карьерүүд дээр явж чинь. За карьерүүд дээр явж чухаар одоо доошоо урууддаг замаар нь уруудаад орох нь хэцүү учраас агааржуулалтын маягаар ашиглаж исэн босоо цооногуд бол байсан. Тэр цооногийн хажууд ирээд одоо шууд доошоо асгадаг гэсэн байна. За энэ асгах үйл явж байхад одоо бурханы одоо шавнаар лам нар одоо янз янзын ном байна уншаад ариутгах одоо юу гэдэг юм уу цацаад ерөнхийдөө ингэж явдаг. Тэгээд тухайн оршуулгын газарт бол яг хүмүүсийн нэр бас бүх юм бичээтэй байдаг гэсэн болвол эд ингээ бужигнуулаад ясмсын түүгээ цуглуулад холиод тэрэгэн дээр очихоор хин бэ гэдэг нь мэддэхээ болж байгаа. Зүгээр Парис хотын иргэд гэдэг л нэг мэс нэртэй. За ингээд доошоогоо хэдэн метрэж гүнтэй юмтай цооног руу нөгөө яснууд асах чинь. За тэгэнгүүт тэр доор цооногийн гүнд одоо ажиллаж байгаа уурхаад ажиллаж исэн туршлагатай хүмүүс тухайн яснуудыг бүгдийг одоо тэрэг мэрэг жижиг сажиг мод зодтон дээр ингэж тавиад түрээд одоо ингээд тэр цооногийнхаа уурхаан гүн лүү бол яваад оддог. За тэгээ тэндээ явахдаа дандаа ийм лаа юм уу янз янзын зүйлээр гэрэлтүүлж явдаг одоо гэрэлж хийдэн байхгүй учраас тэндээ урд нь одоо ашиглаж байгаа хайсан одоо том шохон чулууг нь авчихсан байсан өрөө хонглуудад тухайн одоо дунд чөмгний ясыг нэвтэйхэн өрөөд тэгээд гавлын ясаар ахиж ирэглээ дахиад өөрөх маягаар ингээд бүгдэн хан одоо өрөөнүүдийг бол дүүргэж исэн байдаг. За ингээд
Энэхүү үйл ажиллагаа нь маш амжилттай болсон учраас 14 оршуулгын газрыг бүрмөсөн хаагаад 145 сүмийн эргэн тойрох оршуулгын газруудыг бүгдийг цэвэрлцэгцлээд ингээд энэ карьерууд руугаа бол зөөж исэн байдаг. За ингээд эхэндээ бол яг хуу оршуулгын газрыг ингэж доор нүүлгэн шилжүүлсэн ингээд ард түмэнтэй бол нэлийн эсэргүүцэл бол үзчихсэн. Тэгээд ард түмэнч бас ерөнхийдөө шинжлэх ухаан талаас нь бас ойлгож ирсэн. Оршуулгын газар бол асар их бохирдолтой. Тэр зам хүний бие хаа задраад хүрээлэн байгаа орчиндөө ингээ явхад ийм хугацаа орно. Ийм олон мянган хүн янз янзын өвчтөе хүмүүс ингэж байрлана гэдэг хотынхонд бол бас эрсдэлтэй байна гэдгийг хожиж гисэн бол хүмүүс ойлгосон байна. За ингээд зөвшөөрсөн. За ингээд хуучин байсан газрыг ариутгаа цэвэрлээд хатаагаад ингээд дараагийн үйл ажиллагаанд орсон гүний худгуудаас шинжилгээ энэ төр авахд бол бас баг зэрэг цэвэршиж байгаа гэсэн тийм янз янзын мэдээ бол гарч исэн байдаг. За тэгээ иймэрхүү бүтээн байгуулалтын ажил явагдаж байгаа гэдэг Парис хотын болон Францын хаад бол их сонирхож өөрсдийнхөө эхнэр хүүхдийг дагуулж энэ хуучны карьеруудад орж иж хүмүүсийн өрсөн байгаа яснуудыг бол харж зогсоод янз янзын юм ярьж бол зогсдог тиймэрхүү бол үе байсан. За бүр концерт энэ төр тоглож исэн гэсэн тийм түүх байдаг. За ингээд энэ хүмүүс ч бол яг хөө ингээд эндээ ажиллаад өрөөд ингээд явж ирсэнтэй 1809 он хүртэл асар олон оршуулгын газрыг нүүлгэсний дараа төрөл төрөсөд нь ирээд өөрсдийнхөө ах дүү нартныхаа булш мунхандаа танилцъя гэдэг тийм санал хүсэлтийг бол Парис хотод бол гаргасан. За Парис хотын захиргаа бол тухайн үед юу гэж үзсэн бэ гэхээр мэдээж энэ хүмүүсийг бас ингэж орж үзүүлж харуулах нь бол зам ёсны судлаа гэдэг тэр уурхайн карьерууд руу бол хүмүүсийг оруулж эхэлсэн байгаа. За оруулж эхлэхдээ маш өндөр хамгаалттай янз янзын тийм шалгуураар бол нэвтрүүлж исэн. За тэгээд хүмүүс ороод үзээд явж исэн. Яагаад тэгэхээр эн чинь 300 км газар нутаг учраас хүн орох юм бол хэрвээ төөрөх юм бол буцаж гарч ирэх ямар ч боломж байхгүй. Газрын зураг болон аврах болон янз янзын тийм зүйл байхгүй. Зөвхөн нэг жоохон лаач юм уу дэнлүү барайл тийш ордог. Тэгээд тас харанхуй ийм түнэр харанхуй шал өөр ертөнцид очиж байгаа учраас хүмүүстэй аягүй хэцүү байдаг гэсэн байгаа. За ингээд 1809 оноос баг зэрэг төлбөр аваад хүмүүсийг орж үзүүлдэг байжгаад энэ нь бол ингээ үргэлжлээд явсан. За бүр янз янзын том төрийн дарга нар хүртэл сонирхлынхаа үндсэн дээр хурж ирсэн. За мөн гадаадын янз янзын хүмүүс бас ирж энэ оршуулгын газрыг бол орж үзэж туршлага солилцож ирсэн. Мөн иргэний дайм, Францын иргэний дайм янз янзын зүйл болоход хулгайч дээрэмчид эсвэл оргодод босуулууд бүгд энэ доошоо 300 км энэ хонгол руу гүгээд орчдөг. Тэгээ хаана байгаа нь мэддэхгүй ингээ явж идэг. За тэгээд цэрэг цагдаагийн гэмт хэрэгтнүүдтэй хөөцөлдөх дайм байлдаан хүртэл Парис хотын газар дээр газар доор хүртэл үргэлжилж явж исэн ийм янз янзын түүхүүд бол байгаа. Яг хөө дээр үед бол Ромын үед бол яг хөө газар доор оршуулгын газар бол гэж байсан. Тэнд бол хүмүүсийг аваачаад ингээ оршуулцдаг. Энэ Парисийнх болохоор катакомб гэдэг энэ яриад байгаа оршуулга бол яг хөө Ромын тэр зүйлээс санаа авч хүртэл нэрлсэн байгаа катакомб гэдэг. Тэгээд энэ яг Ромынхоос бол арай өөр. Тэр нь юу гэхээр оршуулгын газар аль хэдийн оюутан 10-100 жил болчихсон яснуудыг цуглуулж энэ доор хураасан гэдгээр бол ялгаатай. Яг шууд өгсөн хүнийг авч хийх байгаагаар биш. За тэгээ нийт ингээд энэ катакомб гэдэг энэ оршуулгын газар ойролцоогоор 6 сая хүнийг бол ингэж оршуулсан гэдэг тийм тоо байдаг. Тэгээд хэний оршуулга хинбэ гэдгийг ямар ч мэдэх боломж байхгүй. Яг хуу тухайн 14 оршуулгын газрыг нааш чааш нь ингэж зөөж явахдаа яг тэр оршуулгын газраас ирсэн яснууд гэдэг ерөнхий тэмдэглэгийг тэр оршуулга байгаа тэр яс байгаа өрөөнүүдийн үүдний таазан дээр бол бичсэн байгаа. Ер нь энэ оршуулгын газар руу ороход бол маш эвгүй тийм сэтгэл төрдөг. Ингээл хаалга цонх дээрээс нь тэр бичсэн бичвэрүүд нь хүртэл хүнийг нэг тийм өдсөн, айлгсан, цочоосон, шок өгсөн тиймэрхүү. Жишээлбэл үхэгсдийн эзэнт хөрөнд тавтай морил гэж тийм бичиг байдаг. Тэрийг хараад хүн тэгээд ерөөхдөө хямраал орно гэсэн. За тэгээд 1800 он ч яг тэгээд ерөөсөө эндээс оршуулга тэнд авчирч ингэж булсаар угаад энэ катакомбууд бол захаасаа ирж дүүрсэн байгаа. Тэгээ хамгийн сүүл 1933 онд хамгийн сүүлийн хүмүүсийн яснуудыг энэ дотор оруулж өрөөд тэгээд энэ катакомб буюу Парис хотын доод оршуулгын газрын бүрмөсөн хаасан байгаа. За тэгээд яагаад ингэж хааж байгаа гэхээр нэгдүгээрт нэлийн аюултай байдал
үүссэн, мөн одоо зай багтаамжинд дүүрсэн 6 сая хүн бол хангалттай гэдэг одоо тийм үндсэн дээр энэ катакомбыг хаагаад тэгээд хүн амьтан бол оруулахгүй. Гэхдээ яг жуулчдыг оруулдаг нэг хэсэг тийм одоо секторууд бол байдаг. За энэ ч одоо хүртэл өнөөдөр ажиллаж байгаа. За тэгээд нийт одоо энэ оршуулгын газрын 95%-ийг бол ерөнхийдөө иргэдэд хаалттайгаар хүн амьтанд үзүүлэхгүйгээр хав дараа таагаад ингээд түгжчихсэн байгаа. Тэр үлдсэн 5% гэдэг нь бол яг нөгөө нэг Парис хотын аялал жугаалаа зүйлд зориулаад онгорхой байлгаж идэг. Тэгээ энэ ястай хэсгүүдийг нь бол маш сайн засварлаж аюулгүй байдлыг хангаж гэрэлтүүлэг энэ төр хийж нэлээд сайн одоо аваарын гарц агааржуулах систем галын одоо нөөц гих мэт зүйлүүдийг хийсний үндсэн дээр яг ийм музейн чиглэлээр бол ашиглаж байгаа. Тэгэхээр Парис хотоор явж байгаа Парис хотод амьдардаг монголчууд магадгүй үхэгсдийн одоо энэ музейгээр одоо орж үзэж харж бол зураг хөрөг авч ирсэн байдаг байх. Гэтэл яг бүр газрын доор бүр цаашаага одоо 95% нь нээгдээгүй хүн амьтан хорох нь 20-т ийм газрууд одоо хүртэл байж байгаа гэж. За тэгээ энэ Парис хотын одоо ямар ч өнцөг буулан гудамж талбайг хонглоос одоо энэ катакомб гэдэг зүйл рүү бол нэвтэрч болдог. За тэгээ тэр бүх зүйлүүдийг нь одоо цагдаа зэрэг нь очиж бетон дох одоо нүхлэх эсвэл одоо түгжих төмөр хаалт энэ төр хийх талаар бол одоо янз янзаар бол үзэж байгаа. Гэсэн ч одоо хүмүүс яаж хийж яагаад одоо адал явдал хайдаг хүмүүс бол их орж сонирхоод байдаг. Тэгээ энэ бүх зүйлтэй нь одоо Парис хот тэмцэхийн тулд одоо тусгай катафлик гэдэг одоо тусгай тийм цагдаагийн нэгжийг бол байгуулсан. Энэ ойролцоогоор 25-аас 30 хүнтэй баррикад байдаг. Энэ хүмүүс юу гэдэг вэ гэхээр одоо Франц хотын доогуур байгаа тэр катакомб буюу хуучны орхигдсон карьерүүд дундуур зугаалж одоо тэр дотор явж байгаа янз янзын нөхдүүдтэй одоо тааралдаж тэднийг одоо барьж хорих эсвэл одоо торгох дээшээ одоо дагуулж хийж гаргах гэх мэт одоо үйл ажиллагааг бол явуулдаг байдаг. Жуулчдад зориулсан хэсэг нь бол үнэхээр сайн тогтчулсан бүх ингээд 0-той устай одоо юу байдیں хөөгдөөр айлах газартай цаавн дуух буфет ч гэдэг юм ингээд бүх зүйлийг бол аягүй сайхан музей хэлбэрээр тогтчулчихсан. Нөгөө нэг хаалттай хэсэг нь болохоор ямар ч тийм байхгүй. Тэгээд ямар ч гэрэлтүүлэг энэ төр бол байхгүй. Тасаранхуу ийм үл мэдэгдэх үгийн сүлжээ шиг ийм одоо хонглоод байждаг. За ингээд энэ нь болохоор Парис хотын газрын гадарга дээрээс доошо 20 одоо метрийн гүнд одоо байдаг ийм нам гүм үхэгсдийн ертөнц бол байгаа. За ийшээ цагдаа нар бол одоо яаж ордын гэхээр өөрсдийн гэсэн тусцай түлхүүртэй мөн аваарын янз янзын хаалгануудтай тэр хаалгандаа таардаг тусдаа түлхүүртэй тэгээ тэрүүгээрээ өөрсдөө бол ерөнхийдөө үе одоо ингэж орж ийн өөрийнхөө катакомб гэдэг одоо объект байгууламжийг бол шалгаж гэмт хэрэг одоо зөрчилдөд тэмцэлддэг байгаа. За ийшээ хүмүүс яаж ороод байна вэ гэхээр янз янзын аргаар нэвтрээд байгаа. Хулгайн замаар эсвэл нууц одоо хаалгаар эсвэл одоо хаалганд түлхүүр тааруулж гэх мэт юм янз янзын тийм арга ажиллагаанууд бол хийгээд байгаа. Тэгээд адал явдал хайгч нар бол асар ихээр очдог гэж байгаа. Тэр нөгөө жуулчд очдог хэсэг нь бол яг хуу чөлөөтэй мөнгөний төлөөд ороод тусгай маршрутаар бол одоо ингээд зугаалаад явна. Харин хулгай хийх эсвэл тэндээсээ цаашаа одоо ингээд дамжаад хуучин одоо хаалттай катакомб руу бол үсэрч орох морох тэрийг бол хуулиар хоригдсон. Хэрвээ ийм үйлд гарах юм бол 1 жилийн хорих ял 15,000 еврогийн бол торгуул байдаг. Энэ ороод байгаа одоо тэр нууцаар ороод байгаа адал явдал хайгч нар бол энэгээр биш өөр газар ороод байдаг. Энэ хэсэг чинь жуулчдын хэсэг болохоор маш өндөр хамгаалттай. Дээрээс нь орж байгаа бүх хүмүүсийг тоолдог, гарч байгаа бүх хүнийг бас тоолдог. Дээрээс нь 10-20 одоо хамгаалагчдаар байнгын хамгаалаад явж идэг учраас иймэрхүү эрсдлүүд бол гардаггүй байгаа. За тэр цагдаагийн баррикад гэж ярьсан катафлик гэдэг. Энэ катафлик гэдэг бол ойролцоогоор одоо ингээд үе ийм төв үржилсэн арга хэмжээнүүдийг явдаг. Одоо өнөөдөр энэ гудамжинд нөгөө тэр гудамжинд ингээд газар доор ингээд гинт ингээд ороод хүмүүсийг хайгаад явж идэг. За тэгээд хайж явахдаа эдгээр чинь бүр тусгай бүрэн бэлтгэлтэй, хувцастай, тусгай багажтай, дээрээс нь одоо уулын каскуудтай бол ордог. Тэгээд уулын гуталтай. Тэгэхгүй болохоор катакомб гэдэг одоо энэ сүнсэн ашиглахдаггүйгаа хүн орохыг хоригдсан газрууд маань асар их одоо
одоо чийгшилтэй, дээрэс нь мөөгөн цөртэй учраас одоо хүн ороход асар амархан одоо гулгаж ундаг байгаа. Тийм учраас маш сайн гутал, маш сайн таяг, дээрэс нь толгой тархиа гэмтдэг учраас дандаа касктай гэрэлтэй явж явах ёстой байгаа. Хуучин 70 он хүртэл бол яг жуулчдыг дандаа ийм лаа барьж үзүүлдэг гэсэн гэж байна. Тэгэхээр 70 оноос хойш тусгай тийм гэрэлтүүлгийн эффектүүдийг хийсэн учраас арай дээр болсон гэж. Энэ тэр хуучин хаягдсан карьеруудад бол тийм гэрэл байтугай лаач байхгүй. Тас харанхуй, түнэр харанхуй ямар ч чимээгүй ийм хараал идсэн газар байдаг. За ийшээ ингээд цагдаагаар орохдоо мэдээж 2 баригад болж хуваагдана 10 хүнтэй. Тэгээд энэ харанхуй нүхэнд хинтээ ямар ч байдалтай таарах учраас бүгд маш сайн бэлтгэлтэй, сунар сэрэмжтэй чимээ анир гарахгүй явж идэг байгаа. За тэр газрын одоо тэр гүний ус, шалбааг, янз янзын тийм нурсан хад чулуу энэ тэргээр бол явна. Тэгээд катакамп гэдэг зүйл маань өөрөө бас ямар ч нэг зураг төсөлгөө энд тэндгөө цөм ингээд нүхэлжсэн учраас тэрийг газар хөдлөлт гэдэг юм уу жижиг хийл барилгын ажлаас болж асар их нуралтууд их үүсэж ирсэн. Зарим өрөөнүүд бол ерөнхийдөө дарагдаад дуусчихсан. Зарим одоо те ясмастай өрөөнүүд нь бяцраад бүр ингээ үүрчихсэн тиймэрхүү тохиолдол байдаг. Тэгээд энэ дотор ямар хүмүүс одоо ингэж орогноод энэ тэрүүгээр адал хаяж яваад байна гэхээр амьдрал бол аялал юмаа гэдэг нөхдүүд чи энд одоо ухаан жолоогүйгүйгээд ороод ирчихсэн. Уулын гуталгүй, каскгүй, зүгээр фүгзтэй одоо те гар утастайгаа ч юм уу ямар ч бэлтгэлгүй ингээд сэтгэл хөөрлөөр ороод ирчихсэн. За тэгээ ингээ орж ирж явж байхдаа одоо хүн амтнаасаа салгач гэдэг юм уу эсвэл хүн амтнаа лөөрдүүлдэг ч юм уу яа тэгээ ингээд зам мөрөө алдах эсвэл нөхрөө унж өгөх энэ төр гэдэг тийм төөрөх энэ төр янз янзын тийм осол аваар эрсдлүүд бол гардаг. Яг ийм зүйлтэй чинь тэмцэлдэж одоо цагдаа нар бол явж идэг тэр харанхуй нөхөн дотор. За тэр цагдаа нар хүмүүсийг барьж аваад торгоод хэрэг хийж гээд одоо дээш нь авч явах гэдэг гадаа гол нь биш тэр хүний амнаас аюулгүй байдлыг тэр хараал идсэн одоо харанхуй нүхнээс аварч дээшээ гаргаж зүгчийг заах гэж байна л гэдэг зүйлийг бол хүмүүс их ойлгох хэрэгтэй байгаа. Тэгээ янз янзын одоо аяллаа ийм сонирхдаг багийнуудыг 5-10 цаасан дээр тоглож одоо иймэрхүү экскурсуудыг санал болгодог тийм нууц чат вебсайтууд байдаг гэдэг. Ингээд яаж иж байгаад хүмүүс цуглуулад мөнгө аван цаасын авангуудаа энэ нүхэнд оруулаад тэгээ худлаа өмнө мөрөөд ч юм уу ингээд яаж хийгээд хайчдаг. Тэгээ зарим хүмүүс нь тэндээ төөрөөд үхдэг эсвэл одоо галзуурдаг янз янзын тийм үйл ажиллагаанууд бол гардаг гэж. За тэгээд энэ харанхуй нүхэн дотор ингээд тэнж явж байгаад өөр бусад янз янзын одоо ертөнцийн хүмүүстэй тааралдвал бас амнасаараа хохирох эрсдэлтэй. Энэ катакамп гэдэг одоо тас харанхуй одоо гүний уурхаад ойролцоогоор нэг хідэн яачдаг гэж байна. Хамгийн ихтэй 160 хүн одоо нэг үйл ажиллагаа, шашны үйл ажиллагаа явуулж яхад нь цагдаагийн 10 хүнтэй баригаад гинт яваад орчихсон гэж байна. Ямар тийм мэдээлэл энэ төр байхгүйгээр одоо ээлжид нэгэн одоо гүний нүхнийхэн шалгалтыг хийгээд чимээгүй явж ирсэн гэж байна. Тэгээ цагдаа нар чимээ нар гарахгүй усын тэнд туслаал те. Энд ч одоо ерөнхий температур нь 14 градус, дээрээс нь чийгшлийн хэмжээ бол 60. Одоо хүн орлоо гэхэд бол шууд халууцаа дээрээс нь алга хөлөрдөг, алга ингэж нь орж идэг ийм айхтар чийгшилтэй газар. За ингээд 10 цагдаа үйл ажиллагаагаа хийгээд гэрэл энэ төр гарахгүй чимээгүй явж байхад бол нэг том заалнаас бол лааны гэрэл бүрдэж хийсэн гэж. За тэгээд нөө цагдаа нар чинь Сэмэрхэн дөхөө таарсан чинь дотор нь 160 хүн шашны үйл ажиллагаа явуулж ирсэн баг. За ингээ хаалган дээр нь 10 цагдаа ирээд тэгээд станцаараа дээд цагдаа нартайгаа холбогдох гэхээр болохгүй байсан учраас одоо өөр баригадыг дуудсан. Өөр баригад нь болохоор өөр гудамжны нөхөр бас ороод тэднэрээс холгүйх явж исэн тулдаа хурж ирээд нэмэлт хүч буюу ингээ 20 цагдаа. Дээрээс нь газар дээр эргүүлийнхэн болон одоо жандарм энэ төр 9 шидийн цагдаа нарыг цуглуулад энэ 160 хүнийг бүртгээд нэг нэгээр нь аюулгүйгээр дээш нь гаргаад торгуулийн арга хэмжээ авч байгаа. За энэ торгуулийн арга хэмжээ бол нэг хүнд ойролцоогоор 15,000 одоо евро гэж. Тэгэхээр энэ маш аюултай газар учраас хүн орохыг хориглосон байдаг. Гэтэл мөнгө хөөсөн болон шашны одоо тэрс үзэлтнүүд дээрээс нь гэмт хэрэгтнүүд харт амигчид одоо тий хүний 8 ачин ч гэдэг юм янз янзын болж утгахгүй хүмүүс харт амигчид хүртэл одоо энэ харанхуй нүхэнд одоо ингээд янз янзаараа байж дээ. Тэгээ тэндээ ингээд янз янзын одоо үйл ажиллагаа явуулах гад бэлтгэл ажил хийх, зэвсэг техникээр нуугч гэдэг юм иймэрхүү зүйлүүд. Тэгэхээр энэ цагдаа нар хүртэл амар эрсдэлтэй. Гинт 160 хүн дээр ингээд яваад орно гэдэг бол бас л үнэхээр
амар зүйл болсон байгаа. Цагдаа нар бол бүгд гар буутай явж байгаа, ямар нэг автомат ч юм уу тийм буутай биш. Нөгөө хэд нэрээ бүрэн зүсгэлсэн байсан бол одоо тэр харанхуй нөхөн алаа хитаан болно гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө Парисын доогуур иймэрхүү юмд ингэж орж зугаална гэдэг одоо бас маш эрсдэлтэй. Тэгж боддог монголчуудын хувьд зүгээр яг тэр орж болдог жуулчд оруулдаг тэр жилд чинь 500 мянган хүн одоо тэр жуулчдын хэсгээр нэвтрээд ороод гараа явчихдаг гэж байгаа. Гэтэл тэр цагдаа нарын одоо хүн амтан бариад байгаа хэсэг бол хаалттай хэсэг. Ерөөсөө хамгийн харанхуй аймар газар гэсэн. Тэнд нь тэгээд ингээ яваад орохоор ингээд одоо хизээ ч юм бэ те ингээд янз янзын шашны зан үйл ингээд болцсон лама газар тавьчихсан эсвэл одоо те ингээд янз янзын зүйл ингээд хөглөрчихсөн байж. Эндээс нь одоо цагдаа нар дээж авч гар хорооны хээ авах баримтжуулах зураг авах гэдэг үйл ажиллагаануудыг бол хийдэг байгаа. За тэгээд ингээд явж байхад бол цагдаа нар өөрсдөө асар ихээр ядардаг. Дээрээс нь цагдаа нар бол яг хуу энгийн явж байгаа хүмүүсийг бол илүү шанстай гэж. Тэрний яадаг хэрийн катакомбын одоо хамгийн сүүлийн үеийн тусгай одоо газрын зурагтай байж байгаа. Тэр зурган дээр нь одоо цагдаа нарын өөрсдийн байгуулсан болон одоо Парис хотын захиргаанаас анх хийж исэн одоо аврах нөөц хаалгууд одоо нууц хаалгуудын тийм мэдээлэл байж. Тэн дээр одоо түлхүүр хаалга тэр бүх юм цагдаа нарт байж. Тэгэхээр хэрвээ цагдаа нар төрлөө гэхэд ямар нэгэн байдлаар тэндээс маш амархан одоо гараад явчих боломжтой. Гэтэл энгийн иргэн бол одоо төөрөх юм бол тэр харанхуй хүнд одоо дээшээ доош явж байгаагаа мэдэхгүйгээр тэгээд төөрөөд одоо хоол ус унд байхгүйгээр амиа алдна. Тэр хүнд одоо хинч туслах гэж очихгүй. Дээрээс нь маш одоо их олон одоо янз янзын цоон нүхнүүд бол байждаг. Одоо ямар нэгэн шат мат байхгүй, унахал юм бол дээшээ гарах ямар ч боломж байхгүй. Тэгээд амьдаараа тэр доор одоо яа гэдэг дүүжигдээд өөхөх тийм эвгүй эрсдлүүд байдаг. Тийм тохиолдлуудад бол цагдаа нар таарлцсан гэдэг. Тэгээд эргүүлийгээд явж явах үед одоо нөхөн дотор нэг хүн бүр ямар тэнкээг болцсон амьд байж ирсэн ч гэж яах шиг. Гэх мэт одоо яанаас яаж орсон мэддэхгүй. Гэхдээ яаж иж байгаа тийм хориотой битүү байгаа байгууламжид ингээд ороод адал явдал хийж явж байгаад ингээд орчихсон. Дээрээс нь одоо нураад одоо бүр яатсан бүглэрсэн байгаа тэр өрөөнүүд рүү орох гэсэн тийм оролдлогууд бас их гардаг гэж. Янз янзын малтлага цооног өрөмдөлт энэ төр хийж гисэн. Тэгээд тэрүүгээр ингээ орж гарсан уул мөр. Тэр болгоноор нь цагдаа нар араас нь орж одоо буу зэвсэг хутах одоо юу гэдэг харт амх энэ төр байвал бүгдийг нь хурааж авах. Одоо хүн амтан байвал баривчлаад явах тиймэрхүү арга ажиллагаанууд бол байдаг. Тэгээд энэ катакомбыг одоо ямар ч байсан одоо Парис хотын захиргаа одоо ерөнхийдөө бол хариуцаад аюулгүй байдлыг харж хандж байдаг. Тэгээд энэ катакомб гэдэг энэ оршуулгын газар бол одоо Парис хотын болон Францын соёлын өв болж ерөнхийдөө бол бүртгэгдчихсэн байдаг. Тэгээ ийм нуурч унах эрсдэлтэй ийм амар газруудад бол одоо ингээ хүмүүс дураараа бэлчиж явж байгаа нь бол маш эвгүй айцтай байгаа. За тэгээд ерөнхий нэг бичлэг харж байхад бол нэг хэдэн цагдаа нар ингээд Семерхэ ингээд ямар чимээ гарахгүй ингээд чимээ чагнаад явж байхад усан дотор хүний хөлийн чимээ сонсогдож байгаа харагддаг. Тэгээ цагдаа нар бүгд гэрлээ унтраагаад бүгд одоо энэ нэг хонгор шиг юмныхаа хоёр талаар ингээд чимээгөө зогсож байхад гинт одоо нэг жижигхэн гэрэл барьсан хүн ус туулаад бол ирж байгаа. Гингүүд нь өөдөөс нь гарч идэг асаагаа цагдаа байна бити хөдөлгээд ингээд зогсоодог. Тэнгүүд ба нэг хоёр нөхөр өөргөж өөрчгсөн одоо адал явдал хаягч нар гэдэг тийм хүмүүс бол байжсэн. За ингээд тэр хоёрыг шууд бичиг баримтын шалгаад баривчлаад гавлаад каск өмсүүлээд тэгээ наашаага хамгийн ойрхон гарцсан дээр ирээ цагдаа дуудсан. За эргүүлийн фургонтой цагдаа нар бол гарцсан дээр аль хэдийн ирчихсэн зогсож байсан. За тэр гарц гэдэг нь болохоор ерөнхийдөө та бүхэн ойлгож байхдаа нэг уурхайн ам шиг онгосон хар нөхөл биш. Парисуудын хаан ч байж болно. Одоо Парис хотын нэг гудамжны гэрлэн дохионы хажууд газар дээр нэг юм тарин шаны төмөр тагч байж болно. Тэрийг гинт одоо дотроос нь цагдаа онголгоо гараад ирэхэд бол та гайх хэрэггүй. Ягаад гэвэл тэр катакомбын буюу газар доор харанхуй ертөнцийн цагдаа нар гарч ирж байна гэсэн. Тэгээ гарч ирэхдээ одоо тэн доороос баригдаж байгаа туулаануудыг одоо гавалчихсан чихтэй тэгээ гаргаж ирээд одоо явж идэг. За цагдаа нарын иймэрхүү үйл ажиллагаануудаа хийж дуусаад одоо тэр нүхэн дундуур явсан хувцаа бол маш хурдан сольж одоо битүүрнж боож жогоод ариутгалын бодисоор угаагаад тэгэж одоо ингэж гэр орон руу авч явдаг.
тэгэхгүй бол маш их хэмжээний одоо ням бактери хуучин оршуулгын газар байсан байдаг учраас өөрт нь эрсдэлтэй байдаг. Тэгээд тэр цэм одоо энэ харахны нэг тийм айхтар өвчин байдаг. Тэр одоо энэ гутлын уул болон одоо энэ хувцс гаранд болно алдаад тэгээд энэ хүний мэдрэхүйн эрхтэн нүд одоо ам салстаар нэвтрэх юм бол хүнийг бол өвчлүүлдэг. За дээрэс нь одоо уул хаданд явж байгаа юм шиг толгой тарихаар унж үхэх тийм магадлал маш өндөр. Дээрэс нь гэмтэрэг болон шашны гаж үзэлтэн, гаж домтонгууд тэр харанхуй нүхэнд нүцгэн шалтан одоо янз янзын үйл ажиллагаа хийгээд галзуурцсан юм шиг сууж идэг учраас хэрвээ тэргээр аялж явж байгаа ийм хүмүүстэй таарлах юм бол амьд үлдэх магадлал байхгүй. Ийш тийшээ айжчээ зүгтсэн ч гэсэн та гарах гарцаа олохгүй. Ягаад гэвэл орж ирсэн газар ч мэдэхгүй ингэж төөрч хөөж явж байгаа тэр 300 км хараал идсэн хар одоо тэр нүхэн дотор амиа алднаа л гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө иймэрхүү юмнуудыг мэдж, судалж ээж, эрсдлийн үнэлгээ хийж иж аялал энтерд явахгүй бол амьдрал бол аялал юм аа гэдээ одоо ингээ Google гараа явцдаг. Хүмүүсээ яг тийм зүйл урайлан дуудаж одоо сэтгэлийн их хөөрлөөр юм болгонд хандуулна гэдэг чинь өөрөө аялалт биш бүр амар амьдралын төгсгөх тийм юмд явуулж байгаа шүү гэдгийг одоо нийт тэр амьдрал бол аялал юм гэж хөөргөд байгаа хүмүүст бол хэлмээр байдаг. Тэгээ би өөрөө нөө янз янзын аялалтай холбоотой түүхүүдийг ингээд уншаад ингээ хараад орчуулаад ч юм ингээд YouTube-ийг явахаар яхахгүй амьдрал бол аялал гэхээс илүү амар нарийн бодож төлөвлөх одоо болгоомжтой явах тийм л зүйл байгаа аахгүй. Гэтэл манайхан чинь зүгээр аялаад байхад л болох юм шиг юм яриад ингээд аазгаа хөдөлгөөд байдаг. За тэгээд одоо энэ Парис хотын энэ хараал идсэн хар нүхнүүдийг бол цагдаа нар маш сайн одоо дохиолжуулж одоо янз янзын зүйлүүдийг хийсэн. Гэсэн ч одоо ийм хулгайч эсвэл хулгайн ийм түүрүүдийг зохион байгуулдаг хүмүүс одоо хүртэл байгаа. Тэгээ энэ хүмүүстэй одоо хүртэл маш сайн тэмцэж байгаа. Тэгээ иймэрхүү зүйл одоо хийсэн хүмүүсийг жил одоо 20 ял өгч 15,000 еврогоор торгодог ийм маш хатуу одоо хууль тогтоомжтой байдаг шүү гэдгийг та бүхэнд одоо өнөөдрийн бичлэгээр ингээ хүргэж байна. За ингээд өнөөдрийн ярьсан сэдэв та бүхэн маш сонирхолтой ийм сонин сайхан санагдсан байх. Тэгээд та бүхэн гоё түүхүүд сувгийнхаа дардаг барьдаг бүх юм дээр дараад сэтгэлийн дэм болон цайны мөнгө өгмөр байвал одоо коммент хэсгийн хамгийн дээр байгаа төрийн болон хаан банкны данс руу хүссэн хэмжээгээр гоё сэтгэлийн үгээ бичээ шилжүүлж болно шүү. Би тэгээ сарын сүүлээр та бүхний шилжүүлсэн мөнгөний түн болон утгыг нь хараад тэгээ баярсан талархснаа хүн бүрээр нь одоо ингээд нэр зааж ингэж илэрхийлнэ. Тэгээд өнөөдрийн түүх энэ хүрээд одоо ингээд дуусч байна. Тэгээд дараа та бүхэнд ахаад өөр гой сонирхолтой хүнд хэрэгтэй түүхүүдээр эргээд уулзъя.